Чи. Хүүе. Яна, миний түч арай араасаа бүр дэлбэртлээ орсон юм шиг үстэй. А? Наа чи хавчиж болохгүй юм уу? Бараг толгоон дээр баачлах хөөе. Яасан бэ? Унгаагүй. Унгаагүй, тэгээ яаз, би одоо хий юм сонсоод байгаа юм уу? Юунд хичээд байгаа юм чи? Арай ингэж энэ тэн начин дэлхийгээ гаргачаад унгасан юм аа, худлаа яриа явж идэм биш үсттэй. Жохон дундаа орохоор ахиад ийн үү? Атсан минь. Аа? Чи нацсан бандаж өмсөж үзсэн үү? Чацган минь. Талжигнаад гараа. Чамаас үнгүй янзлуулаад тэгээд хөвтчих уу? Их чинь хизээ чи юм доромжлыг хүлээж авахгүй мэд үү? За юу. Би олон. Зүгээр, зүгээр, миний зүгээр, бити санаа зов. Их чинь pocket оор, а, pocket оор төлөөгөө. Их чинь чанд нэг юм хэлж өгье. Эмэгтэй хүний гадаад гоо үзэсгэлэн байна шүү дээ. Үсэндээ байдаг. Дотоод гоо үзэсгэлэн хаана вэ? Сэтгэлтэй юм болов? Солиор. Доод үсээ авахаас эхэлдэг. Харахгүй да. Тэнгэр. Хүүе, дачхасаар шаараа. Яасан? Дээр их чинь минтийн гадаа хоёр охины голд эргэсэн чи харин хоёр талаас их чинь бүр өста амар баулсан штэ. Энэ дэр чи үсээ. Бац, бац, шулуун мань бурчгар байна уу? А, хай, шууд хай. Хай. Дугаа бай. Манайх нэрээ үснийхэн төрлөөдөг нэмээд. За, ямар ямар өнгө орчихсон? Өнгө болвол нэрээ бүх өнгө. Тийм үү? Тийм шүү дээ. Манайх чи Монголда хамгийн олон үсний сонголттой, урт, богино, өргөн, бүдүүн. Урт, богино, өргөн, бүдүүн. За.